Оо байна сайн байна уу оюунчимэгч дээрээ? Байна уу? Байна сайн байна уу оюунчимэгч дээрээ? За өглөө нэмдэг хүргэе сайхан амарсан уу та? Сайхан уу? Өглөө нэмдэг хүргэе сайхан амарсан уу? За бид нар нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэндчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танда өнгөрсөн хэдэйч олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэхөөр үргэе. За манай радиогоор дамжуулаад бүгд найрамдах өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэж байгаа таны хамгаас хайрт хүү Чойдоржоос нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За тэгээд сайхан хүүгээс нь илгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Юуны юм ээждээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Нарлаг хорвоод жаргах биеийг надтай ээж минь заяасан бэлээ. Ухаарч гүйцээгүй гинэн сэтгэлийг минь уучин болгон тэтгсэн бэлээ. Ачтай төрсэн сайхан ээжтэй адтай мэдэлсэн өрн бие юм а. Цэвэр ариухан ээжийнхэн сэтгэлд цэцгэн болон мэдэлсэн бэлээ би. Хүүн алаг хорвоод таныхаа хүү болж мэдэлсэндээ үнэхээр их баяртай байдаг. Хүүн тантай хязгааргүй хайртай шүү. Ээжигээ уурлуулж гомдоож өссөн болоочлаарэ. Таныхаа маш их санаж байна. Удахгүй ээж дээр яваад очно. Мэндчилгээг нь оройт олсонд хүүгээ уучлаарэ. Тантай мартын амны мэндийг хүргэе. Хүүн танараа хаанч явсан ба гаргаж үнэхээр ийм сайхан ээжтэй дэ би. Дэндүү их баяртай явдаг шүү. Ээжтэй хязгааргүй хайртай шүү. Та минь урт насалж үүгийнхээ дэргэд удаан жаргаарэ гэдэг. Аа нандин хүсэл гээд сайхан дууг тантай зориулсан байгаамаа. За тэгэлгүй яхаа хоёлаа хүүгийнхэн тань зориулсан дууг сонсоод эргээ толгойдээ та утсаа битгий салгаарай. За. Нандын хүслээдээсээ нартын гэрэлгийг хайрлсан Сэжүрүүд хэмдэрлийн нухчан дунд эжимэн Энхри үр надада ад чаргалад улса Урс холуусан айлгуд үү билээ Оюрул хайрын эжмин билээ Амин хайртай үрэн билээ Амдрал хүсэн Илсэн говийн ширхэг тоогоор ээжтэй би дэндүү их хайртай. Эвэлсэн сүүгэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Халуун хэвлэнтэй амьдсан юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүвэгээр өсгсөн болохоор ханаас ч байсан ээж дээр очно. Сайхан хүүн ээжтэй хязгааргүй хайртай шүү. Таныгаа уурлуулж гомдоож байсан болоочлаарэ. Ээждээ эрүүлэнхэнд эдийг хүсье. Тандаа мартын амны баярын мэндийг хүндэтгэн хөргөж байна гэдэг. Бүгд найрамдах өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэж байгаа хайрт хүү Чойдоржоос хамгаас хайртай ээж оюунчимэгдээ илгээсэн мэдчилгээг дөнгөж цаг хүрглээ. Иргэд оюунчимэгчтэйг олбогдээ байна уу? Аа байна энэ мэдээ. За хайртай хүүгийнхэн илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу тандаа? Таалагдлаа.
энэхүү яах вэ? Ийм сайх ухаантай хүүхдээ болсондоо их баярлж байна. За. Үгүй хайртай ч юм уу? Миний хүү ухаантай шүү гэдэг юм. Тэгэлгүй яах вэ? Аа, хэрвээ танд хүүтэй хандаж хэлэх сэтгэл зүй байгаа бол яг одоо хүүн хоёрыг нь сонсоод сууж байгаа. Танд хандаж хэлэх үг байгаа болов? За, миний хүү албаа сайн үүрэг сайн гүйцэтгэж ирээрээ. Ийм сайн хүү төрүүлсэндээ чинь хязгааргүй баяртай байна. Хүүтэй хайртай шүү. Хүүгээ тэлий ядан үлээе. За, тэгэлгүй яах вэ? Энэхүү мэдчилгээ Оюунчимэгдээ БНӨСУ-д манаас гинтийн мэлэг болсон баха. Таних амьдрал та энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь ВСМ бодоороо урт насалж удаан жарахыг танд хүсэн өрөөё. За баярлалаа. За өдрийн сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. Баярлалаа.